Манаус анхудаага ус гүн цэвэршүүлэх үйлдвэртэй болох гэж байна. Энэ үйлдвэрийг барихад мянганы сорилтын сангаас 93 сая долларын тусламж үзүүлэхээр болжээ. Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Үйлдвэр барих нээлтэнд оролцож байгаадаа баяртай байна. Энд хүрэлцэн ирсэн Монгол улсын эрхлэгч Ухнаагийн хөрс сүхэд онцлон баяр хүргэмээр байна. Та энэ бүтээн байгуулалтын Compact Greg байгуулахад эхнээс нь гар бие оролцож санаачлагтай ажилласан. Үүний үр дүн өнөөдөр гарч байна. Шинээр барих улс гүн цэвэршүүлэх үйлдвэр нь туул голын айсав, шувуун фабрик, биокомбинат орчимд шинээр худаг гаргаж, усыг нь дэвшилтэт технологиор шүүж, нийслэлчүүдийн ундны усанд нийлүүлэх юм. Ингэснээр Улаанбаатар хотын иргэд шин ундны их ус бүртээ болж байгаагаас гадна эдийн засгийн өсөлтийг дэмжиж ядуурлыг бууруулах зорилготой гэдгийг мартаж болохгүй. Хот усны сайн хангамжтай болсноор тэлэн хөгжих боломж бүрдэдэг юм. Цанга архны бэлт нэгэн түүхэн үйл явдлын гэрч болохоор хорон цогларсан та бүхэнд энэ сайхан гэгээ өглөөний мэндийг өргөн дэвшүүлье. Одоогоос 3 жилийн өмнө миний бие Монгол улсын ерхий сайдын хуваар Америкийн нэгдсэн улсад албан ёсны айлчлал хийх үеэр Америкийн нэгдсэн улсын төрийн нэрийн бичгийн дарга бөгөөд мянганы сорилтын корпорацийн удирд зөвлийн дарга Майкл Помпето хамт мянганы сорилтын 2 дахь компакт гэрээг албан ёсоор баталж хамтарсан тунхагт гарын үсгэс зурж байснаа эргэн санахад сайхан байна. Улаанбаатар хотод ус цэвэршүүлэх үйлдвэр барих ажил одоогоос 3-4 жилийн өмнө хэлсэн. Түүх сөхөл Монгол улсын ерөнхийлөгч Хөрс Сүх ерөнхий сайд байхдаа Америкийн нэгдсэн улсад айлчлах үеэрээ энэ гэрээг үзгэлж байсан юм а. 3 жилийн өмнө Монгол улсын ерөнхий сайд Америкийн нэгдсэн улсын талтай зурсан гэрээ өнөөдөр ийхүү биллээ олж байна. Манай хоёр улсын стратегийн түншлэгийг батгах түүхэн төсөл хөтөлбөрүүдийн нэг нь яах аргагүй мянганы сорилтын компакт гэрээ юм а. Хүн амын тал хувь нь оршин суудаг эдийн засгийн 3/2-ыг дангаараа бүрдүүлдэг Улаанбаатар хотын усны хэрэглээ ойрын ирээдүйд буюу 2023 он гэхэд одоогийн боломж нөөцөөс давж улмаар усны хамсд орж болзошгүй нөхцөл үүснийг бид мянганы сорилтын корпорацтай хамтарсан судалгаагаар тогтоосон юм аа. Энэ бол айхтар хүндрэлтэй асуудал үүсэж байна гэсэн үг. Иймд Монгол улсын засгийн газар Америкийн нэгдсэн улсын мянганы сорилтын корпорацтай хамтран усны хамсдлын эрсдлээс урсан сэргийлэх компакт тэрэгээр олгодох буцалтгүй тусламжийн хөрөнгийг бүхэлд нь чиглүүлэхээр шийдвэрлсэн. Компакт тэрэгний хүрээнд Улаанбаатар хотын ус хангамжийг нэмэгдүүлэх цогц хөтөлбөрийг хэрэгжүүлснээр усны шин соёл, шин боловсрол бий болж Улаанбаатарчуудад усны хангамжийн 100 жилийн баталгаа бий болно хэмээн манай эрдэмтэд мэрэгжилтэн судлаач нар үзэж дүгнэж гаргасан байдаг. Одоо судалтын нэг бичвэн энэ хөтөлбөрийн хүрээнд хоёр том усны үйлдвэр байгуулагдана. Өнөөдрийн шава тавьж байгаа үйлдвэр бол ус гүн цэвэршүүлэх байгууламж буюу энэ үйлдвэрээс гарах ус нь унд ахуйн зориулалттай. Биокомбинат, шуун фабрик орчмоос бид нар газрын гүнээс 30 ширхэг гүний газрын доорх ус гаргаж худаг гаргана. Газрын доорх усыг бид нар дамжуулах шугам сүлжээгээр дамжуулаад бид нар энэ уулынхаа бэлд баригдах ус гүн цэвэршүүлэх үйлдвэрдээ авчираад уруу осмосыг ашиглан гүн цэвэршүүлээд усвгийн унд ахуйн зориултын тэр усны шугам сүлжээнд нь өгнө. Эннээс гарсан усыг зөвхөн унд ахуйн зориултаар ашиглана. Ус гүн цэвэршүүлэх үйлдвэр 2024 оны сүүлээр ашиглалтанд орохоор төлөвлөж байна. Энэ үйлдвэр нь жилд 50 сая хүртэл метр куб ус цэвэршүүлж нийслэлчүүдийн ундны усны хэрэгцээнд нийлүүлэх юм аа.